Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, эндүүлэхтэй хөшиг гэхээр яадаг юм бэ те? Хөшгийг яаж гоё ингэж хэвэнд нь оруулах вэ гээд асуугаад байгаа. Тэгэхээр нөгөө эндүүлэхтэй хөшгийг би яг ийм байд юм аа. Эндүүлэхэд болохоор ингэдэг юм аа гээд бодитоор яг бичлэгээр үзүүлэх гээд би дэлгүүр дээрээ бичлэг хийж байна. За, эндүүлэн орсон хөшиг маань ийм гоё хэвтэй хэлбэртэй болчдөг. Нөгөө дээрээсээ яг доод үзүүр хүртэл яг нэгэн чигээр ийм гоё хэвээ бариад ийм болчдөг байгаа. А мөн нөгөө тоосон зэрэг харшилтай хүмүүс маань шинэ хөшиг өгчөөд заавал угаадаг шүү дээ. Тэгээд угаах бас шаардлагагүй, яагаад гэхээр энэ 100% ингээд уураар ариутгаад эндүүдэгдээд ингээд хэвэнд бол ингээд гаргачихдаг. За, юм байдаг. Ер нь манайхаас өөр газар бол ийм эндүүлэх үйлчилгээ ерөөс байдаггүй. Яг урдаас хүмүүс маань хөшгөө тэндээсээ захиалаад хэвэнд оруулж авчирдаг. Ийм гоё жигдхэн гоё болдог шүү. Та мөн ингээд төмөр сэрэтэй хөшгөө ч гэсэндээ угаагаад манайд авчир ингээд эндүүлж болно.